Эрүүл хүнс эрүүл Монгол хүн сэдвт үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг ханган ажиллах хүрээнд аймгийн иргэдийн хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, айл өрхийн өвлийн ижишээ бэлтгэх, нөөцлөх, нэг дороос худалдан авах боломжийг өвлийн идэж 2021 малын гаралтай хүнсний бүтээгдэхүүний өргөтгсөн худалдаа өнөөдрийн байдлаар 6 дахь өдрөө үргэлжилж байна. За таны хувьд аль аймгийн аль сумаас ирж оролцож байна вэ? Би Арангаа аймгийн Цэцэрлэг сумын хонгорж байгаас ирж оролцож байна. Би одоо 3-аас 5 дахь өдрөө зогсож байна. Маргааш 9-ний хүртэл зогсоод энэ дуусах юм. За таны хувьд одоо хэдэн тонн махтай ирсэн бэ? Мөн өнөөдрийн байдлаар одоо хэдэн зарагдаж дууссан байна? Өдөрт ер нь дунджаар хэдэн килограмм мах зарагдж байна вэ? За би ер нь 40 гаруй өхөртэй ирсэн. Нэг 50 тонн 20-од ямаа, нэг 6 адуутай ирсэн. Тэгээ ер нь өдөрт бол нэг 10 гаруй өхрүүд ер нь зарагдж байна. Ер нь өхрийн мах бол одоо нэлээд шивхрээ дуусч байна. Адууны мах нэг 2 адуу. Тэгээд нэг 5-6 хоног зогсоход ер нь нэлээд шивхэрцэл байгаад байна. Тэгээ одоо би өөрөө нэг 5 машинтай ирсэн. Тэгээ ерөнхийдөө дууссан. Араас бол бас машинууд ирж бас махаа авчиж өгч заруулж байж байна л та. Энэ Сум аймгийн удирдлагууд энэ хүнс үдэ аж ахуйс ярьж та тэнд очиод мал эдээгээ зараад борлуулад хүнс энэ эдчний тэр худалдаанд оролцоотоо шээ гэж хэлсэн. Тэгээд тэр шугамаар ирсэн дээ. Өвлийн эдэш өргөтгсөн худалдаа болсноор одоо ер нь ямар давуу тал онцлогтой байна гэж та харж байна вэ? За энэ худалдаа авж байгаа худалдаж байгаа хоёр хүмүүстэй ер нь их давуу талтай юм уу? Нэг дор бөөн амар олон дахин яахгүй. Тэр л их зүгээр харагдаж штэ. Ер нь бол хин хиндэ худалдаж авж байгаа худалдаж байгаа хоёртой ер нь аль алинд нь л зөв юм уу гэж харагдлаа ерөөсөө тэр. Иргэдийн худалдан авалт ер нь хэр байна вэ? Ер нь их сайн байна шүү дээ. Ер нь өдөрт завгууд ер нь ажиллаж байна. Ер нь боломжтой. Би бол сайн байна их зүгээр юм байна л гэж бодож байна ерөөсөө. Ер нь инженер ингэ гэж болж байна. Яг хотод болж байна гэж дуулдсан. Өдөө байхад зүгээр юм байна даа гэж харагдажсэн. Тэгээд энд Эрдэнэтэд ингэж болно газар ойрхон болохоор тэгээд хүрээд ирсэн. За ер нь үнэн нь бол яг адилхан юм байна дөө. Ер нь бөөний үнээр 5 эрдэнэ захтаар авчиад бөөндөө өгөхөд ялгаа байхгүй яг энэ үнээрээ л өгдөг. Тэгээд яг энэ тэр үнээрээ энд зарагдж байгаа яг л адилхан юм байна л гэж харсан. Дан бөөнийхөө үнээр зарагдж байгаа учраас ерөөсөө яг л адилхан юм байна. За хоньны мах бол ер нь 7000 8500-ийн хооронд хонь махнаасаа том жижигээс болоо зарагдж байна. Өхөр болохоор 9000-аас 9500-ийн хооронд. Ямаа болохоор 6500 7000-аар зарагдж байна. Адуу нэг 7-аас 7500-ийн хооронд зарагдж байна тий. Өнөөдрийн байдлаар бол ер нь 50% явж байна. Тэгээд яг 50% зараад одоо энд байгаа юу ер нь боломжийн нэг дотор зогсохоор чинь төлбөр төлдөг шүү дээ. Нэг төрөөс мөрөөс гэх тийм байхгүй ингэж юуж байгаа болохоор иргэдэж манист ч их боломжтой байгаа хгүй. Хөдөөнөөс ирж бид нар жилд нэг удаа ирж борлуулдаг болохоор тэр талаараа айгүй давуу талтай байгаа. Миний хувьд бол ер нь нэг тоон вакцины цагаад дээр оролцож байгаа. Тэгэл зөөхөө ааруул, өрөм, сүү, тараг гэл бүгд нийлээл. Тий. Худалдаа бол ер нь гайгүй. Тэгтээ ер нь бас худалдаа авалт гайгүй зарлал миний хувьд бол зарсан юмныхаа бол 50% л явж. Тэг яг бол бүрэн бол дуусч амжаагүй. Бид нар бол энэ цахихын үнийг харж үзээд арай хямдтуу зарж байгаа. Бас 1-2000 төгрөг татуугаар зарж байгаа. Даваа тал нь гэх юм бол ер нь хүн болгон төгөхийн чи ичээж авчин эдэгэж авчин тий шин сарахын бэлтгэлийг хийчихэж байгаа болов гэж бодож байна. Өнөө хувьд бол ер нь энэ жил бол айгүй сайн байгаа гэж бодож байна. Өндөр үнд байгаа гэж бодож байна ер нь бидний хувьд бол 100 махан зулгаагаал жилдээ ганц эдээгээ борлуулж бид нар чи борлуулж хөлс хүчээ гаргасан мөнгө гаргаж авдаг болохоор тэрэн дээр үнэн дээр нь бол сайн байна гэж бодож байна. Ар бол манайх бол 21-оос 22 хооронд чихэртэй ар бол хэвэн 5-гийн эдээ мэдээ маань 20 28 5-гийн эдээ 15 та 25 та 35 та гээд 150-аас 350 хооронд зүгээр жижиглэнгээр болохоор өрөм тогооны өрөм 15 5 тэгээд ар олон хиллээ 6 бяцлаг 25 27 8 гэл тийм л энэ 28-аас л хойш энэ да хиллийн аруудууд бол Мархал сонирхож явна. Өхрийн мах. Тэгээд яг хөө дэлгүүрүүдийг бодох нь жоохон арай л бага юм уу? Жижиглэнгийн үнийг бодохоор арай л бага юм уу гэж миний хувьд л гэж бодож байна.
Иргэдэлд ач холбогдолтой байгаа шнэ энэ чинь юуны нэг жижиглэнгээс очоод явахдаа тэр чинь дээдл нь 10,000 тавилаа. Угрын мах жижиглэнгэр 13,000 тавилаа юм дээр. Тэрийг бодох нэ арай л хямдхан байлгүй л гэж үзэж байна да. Иргэдэд өгнө боломжтой юм байна те. Жил болгоно иймэрхүү үзэгцэл худалдаа явагдаад байж. Одоо болж игэл одоо цагаан сарын өмнө бас нэг юм үзэгцэл худалдаа явуул хүмүүс бас авах л ах. Чи хүн арай хямдхныг харна шүү дээ 5.14-ний. Бүгд тиймэрхүү л асуудалтай байна да. Ер нь энэ юу ч гэсэн цагаан эдийн ч гэсэн ер нь боломжийг гайгүй л ах шиг шүү дээ. Тэ жижиглэнгийг бодох нэ бөөний үнээр. Ариун цэврийн үл яг ингээд харахад бол үзмэн сайчаал юм. Сайхан цэвэрхэн алгасан байна. Нэг айхтар юм үс ноос байхгүй л байна. Харахад бол цэвэрхэн байна. За би өнөөдөр яг нэг гуй хаа 2 авлаа нэг юутаа ууцтаа 3 өрөөл мах авлаа ах нөхрийн мах аймагуудын мах уганд яг хоо сайхан шинэ махнууд ирсэн байна. Тэгээ урд урдны одоо эрдэнэт зарж байгаа махныг бодоход арай жоохон хямдал 5.10 цаасны татуу байна. Сайхан мах авлаа. Аймагуудаас ирсэн гой сайхан шин тарган махнууд байна. Сүү тараг өрөөм тэгээ ааруул идэ арай л нэг хямдхан байна да хөвгүүд байна. Энэ бол одоо их сайн байна л да. Уг нь одоо тэгээд яваал идэг бол ингэж гараал идэг бол бид нар ч одоо тэгээд мах захаа авахд бас бол хүндэлт аргаад идэг иймэрхүү байгаас нэг худалдаа моддаа гардаг бол бас 5.10 цаасны хэмнэлттэй болохоор бид нар таг амьдрал ашигтай л байна. Өглийдэш 2021 арга хэмжээний хүрээнд өдөрт дунджаар 25-аас 30 орчим тонн мах худалдан борлуулагдж байна. Малын түүхий эд бүтээгдэхүүнийг малчдын гар дээрээс иргэдэд шууд худалдаалж байгаагаараа уг үзэсгэлэн худалдаа нь онцлогтой юм. Түүнчлэн иргэд QR код ашиглан авах гэж байгаа бүтээгдэхүүнээ аль аймгийн аль сумаас ирснийг мэдэх боломжтой юм байна. Үзэсгэлэн худалдаа 12 дугаар сарын 9-ний өдрийг дуустал үргэлжилнэ.